хурал 2021 онд энэ цахим хөгжлийн дэмжих хуулиудыг баталсан. 5 дугаар сарын 1-ээс эхлэн энэ хуулиуд хүчин төгөлдөр үйлчилж эхэлсэн. Гэсэн хэдий ч цахим үндэстэн гэдэг энэ одоо томоохон зорилт бол хууль эрх зүйн шинжил, технологийн шинжилгээний хувьд хийгдэт байгаа хэдий ч салбар дундын уялдаа алдагдсанаас болоод нийгэмд хүнд хүртэл бий болсон. Тийм учраас эрүүл мэндийн үйлчилгээж бай, нийгмийн даатгалын үйлчилгээж бай, татварын үйлчилгээж бай, гайлын үйлчилгээж бай, бүртгэлтэй холбоотой үйлчилгээнүүд бай, оператрын горимд огт шилжиж чадаагүй нэг дээвэр дорх олон цэгийн үйлчилгээ болсон байна. Тийм учраас зарим сонхон дээр нь олон эрх үйлчлүүлдэг, зарим сонхон дээр нь одоо ачаал багтаа. Нэгт бол бид нөөцөө зөв хуваарлаж чадахгүй болсон байна. Нөөцөө зөв хуваарлахгүйгээс болоод төрийн хүнд суртал анхан шатны маш их байна. Тэгэхээр цахим шилжилт бол иргэдэд бодит мэдрэмж, бодит одоо үр дүн өгөх ёстой. Гэтэл өнөөдөр амьдрал дээр цахим шилжилт буухгүй байгаагийн гол шалтгаан бол салбар дундын зохицуулалт алдагдсан. Нийслэл 18 үйлчилгээг үзүүлж болоод байхад нийслэлийн үйлчилгээ нь өөр үйлчилгээ юм шиг ханддаг. Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлагууд бид одоо ерөнхий газар учраас одоо өөр бодлого барьж байгаа гэдэг байдлаар иргэдэд хүндрэл учруулдаг. Төрийг бол иргэд нэг л гэж бодож байгаа. Их хурл байноу, засаг байноу, засгийн газар байноу, нийслэл байноу аа мөхгүй. Бид бол нэг. Тэгэхээр бид нэг гэж ойлгоод байхад иргэдийг аваачаад бүртгэл дээр очно 30-ад хүн очролоо зогсож идэг. А бусад зарим цэгүүд төр хов хоосон байж идэг. Гэтэл нэг цэгийн үйлчлэгээ гэдэг бол дугаар аваад альч цэг дээр очсон төрийн бүх үйлчлэгийг үзүүлдэг. Үүний чинь цаана back end гэдэг байгаа. Энэ офис ажиллахад тэр нь цаашаа үйлчлэгийг нь үзүүлээд иргэнээсээ мэдээлэл нэхэхгүй байх зарчмаа бариад хур гэдэг байгаа тэр манай системээс мэдээлэлээ татаж аваад тэгээд эцсийн шийдвэрийг тэр нийгмийн даатгал байна уу, татвар байна уу, гайл байна уу, бүртгэл байна уу шийдвэрээ гаргах нь бол тухайн байгууллага их. Гол нь оператори үйлчлэгээ гэдэг чинь яг тэр төрийн үйлчлэгийн хэсэг. Энэ төрийн үйлчлэгийн хэсгийг бол технологийн хувьд бид нар бүрэн шийдтсэн. Хууль эрх зүйн хувьд бүрэн шийдтсэн. Гэтэл салбар дундын уялдаа алдагдсан. Тэгэхээр чин бүрэн гишүүний хэлэт байгаа энэ эрүүл мэндийн салбарын асуудал бол жишээ нь бид нар бол эрүүл мэндийн үйлчлэгийг үзүүлэхдээ иргэдээс мэдээлэл нэхэхгүй байх хэвээр. E-карт буюу одоо шинжилгээний бичгээ аваад явуудахгүй байх хэвээр. Иргэний таньж байгаа бол тухайн хүний эрүүл мэндийн онцлого, онцлогоо үзлэг, онцлогоо дүнд нь байдаг байх хэвээр. Тэгэхээр бид бол энэ төрийн үйлчилгээг зохицуулах газрыг байгуулад одоо ямар нэгэн төсөв мөнгө нэмэхгүйгээр Улаанбаатарын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа нэг цэгүүдийг зохион байгуулалтанд оруулж чадах юм бол эрүүл мэндийн үйлчилгээ авах байсан ч гэсэн одоо тухайн оператор өөрөө үйлчилгээг нь үзүүлдэг болно гэдэг ийм зорилтыг тавьчаа. Тэгэхээр энэ бол шийдэгдэн. Хоёрт одоо ер нь програм хангамжийн салбарт бол нэгэнт хийгдсэн байгаа сайн системүүдийг авч хэрэгэлдэггүй, шинээр тендер зарладаг, давхурдал бий болгодог. Тэгэхэд нөгөөх нь хоорондоо интеграц хийгддэггүй байдал хэрэгсэтэрсэн. Тийм учраас бид нар энэ хуулийг хийсний дараа нэг цэгүүд дээр нь суурлаад энэ давхурдлуудыг арилгана. А цахим дэлгүүр буюу төрийн болон орон нутгийн өмчө худалдаа авах тухай хуулийн заасны дагуу програм хангамж худалдаа авалтуудыг бид нар тэр e-tender дээр байршуулад түүнээс нь аж ахуй нэгжүүлж байна уу, төрийн байгууллагууд юу шууд худалдаа авалт хийдэг. Ерөнхий гэрээ байгуулдаг. Иргэцүү орчныг бүрдүүлээд эхлэхэд яам болгон бие даасан систем хөгжүүлдэг энэ байдлыг талсан зогсооно гэж үзчихэ. Орон зайны сүл хамаарат гар утсаараа үйл ажиллагаа одоо үйлчилгээгээ тэр e-mongolia-гаар дамжуулаад авдаг нэг асуудал, нөгөө асуудал бол гэр орныхаа хамгийн ойрхон нэг цэг дээр авдаг. Тэгэхээр бид бол энэ дэр хүн нэмэгдүүлэх гээд байгаа хүн цаашлаад энийг бид нар шуудэн компани, цахилгаан холбоо компани, хувийн хэвшлүүдээр энэ төрийн үйлчлэгийг үзүүлээд back end дээр артлын офис дээр бол холбогдох байгууллагууд эрхийн хадагуу шийдвэрээ гаргаад явна л гэсэн.